Энэ заврар бид та бүхэнд яаж MEXC криптовалютын биржинд дансаар зэнийлэх смарткойн худалдаж авах ба түүний хэтивч рүүгээ гаргаж авахыг харуулна. Смарткойныг Ultima-гийн бүх гүйлгээнд хий болгож ашигладаг. Сплитингийн гүйлгээ хийхин тулд хэтивчэндээ доор хаяж 5500 смарттай байх шаардлагатай. 1-р алхам: данс зэнийлэх. Бирж руу нэвтэрнэ үү? Wallets, deposit гэдгийг сонгоно. Жагсаалт дотроос бирж руу илгээх гэж буй криптовалют ба хэрэгтэй сүлжээгээ сонгоно. Үүний дараа click to generate address дээр товшно. Цэнэглэх QR код ба хуулах хэрэгтэй хаяг гарч ирнэ. Тухайн хаяг руу криптовалютыг өөртөө хамгийн тухтай аргаар илгээнэ үү? Гүйлгээ боловсруулахыг хүлээнэ үү? Боловсруулалт дуусмагц таны хэдвчний дансны үлдэгдэл өссөн байгаа нь танд харагдана. Одоо та анхны захиалгаа хийж болно. 2-р алхам: смарт худалдаж авах. Нүүр хуудас дээрээс спотыг сонгоно. Нэгдсэн цонхны хайлтын хэсэгт худалдаж авах гэж бүх криптовалютын нэрийг бичиж оруулно. Смартыг олцгоё. Смарт USDT хос боломжтой байгаа нь харагдаж байна. Та смартыг зах зээлийн буюу өөрөөр хэлбэл одоогийн үнээр худалдаж авах эсвэл хүссэн үнээрээ лимитийн захиалга хийх боломжтой. Мөн та хилчлийнхээ гүйцэтгэлийн үнийг хянахын тулд 1 доллар стоп үн ба лимитийн үнийг тогтоох боломжийг олгодог стоп лимитийн захиалгыг хийж болно. Захиалгын хүссэн төрлөө сонгоно. Смартыг худалдаж авах хүсэлтэй үн ба худалдаж авах хүсэлтэй смартыг хэмжээг сонгоод buy smart дээр товшно. Боллоо. Та MEXC бирж дээр смартыг худалдаж авлаа. Одоо түүнийг Smart Wallet хэтвч рүү шилжүүлэх хэрэгтэй. 3-р алхам: смартыг Smart Wallet хэтвч рүү гаргаж авах. Coin-ыг биржээс илгээхин тулд хэтвчнийхээ хагийг хуулах хэрэгтэй. Үүний тулд Smart Wallet app-ыг нээгээд Smart Card дээр товшно. Хуулах тэмдэг дээр товшин хуулж болох хэтвчний хаяг танд харагдана. MEXC руу босож очно. Wallet руу ороод withdraw гэдгийг сонгоно. Хайлтын мөрд smart гэж бичнө. Хэтвчний хуулсан хаягаа буулгаад илгээхийг хүссэн smart-ын тоог оруулно. Илгээхийг баталгаажуулаад гүйлгээг бирж боловсруулахыг хүлээнө. Гүйлгээг боловсруулж дуусмагц та хэтвчэндээ coin-ыг хүлээн авна.